Хүүхдүүдээ сайн байцгаана уу? Сайхан амарч байна уу? Багш нь өнөөдөр та нартай 3 дугаар ангийн хүн орчин хичээлийн үрээс үр хүртэл сэдвийг заах гэж байна. Хүүхдүүдээ, ургамал хаанаас ургадаг вэ? Ургамал үрээр ургадаг гэж аав ээж нь та нарт тайлбарласан байна. Тийм шүү. Ургамал ихэнх нь үрээр соёлж ургадаг. Хүүхдүүдээ бүгдээрээ бяцхан бичлэг үзэж сонирхъя. Үр чийгтэй өрсөнд тариалахад ургаж эхэлдэг. Энэ ургаж байгаа процессыг соёлт гэж нэрлэдэг. Энэ дараах үе шатуудад явагддаг. Үрийн хальс хуваагдж байна. Үрээс үндэс салаалан гарч газар руу шуургана. Харин газрын өрсөн дээр нахаа гарч гэрэл рүү тэмүүлж ургана. Эхний үед ургамал өөрт хэрэгтэй шим тэжээлээрээ үрээсээ авдаг. Харин анхны навч гарсан өдрөөс эхлэн өөрөө өөрийгөө тэжээж эхэлдэг. Дараа нь ургамлын ишин дээр цэцгийн бундуу гарч цэцэглэнэ. За, зургийг ажиглаарай. Цэцгийн бундууг тодруулж томоор харуулж байна. Бундуун дээр цэцгийн үр байна. Цэцэг нь дахин үр боловсрч газар дунана. Эдгээр үрээс тохиромжтой нөхцөлд унсан ургах чадвар сайтай үр дараа жил дахин ургадаг. За, хүүхдүүдээ сая үзсэн бяцхан бичлэгээс даалгавар ажиллая. Дэлгэцэнд байгаа зургийг зөв дарааллаар оруулъя. 1 2 3 4 тав. За, одоо хийсэн даалгавраа хариутаа тулгая, хариугаа шалгараа. За, эхлээд хөрсөнд үндэс байна. Үрээс үндэс салаалан гарч газар руу шуургана. Харин газрын өрсөн дээр нахаа гарч гэрэл рүү тэмүүлж ургадаг. За, эхний үед ургамал өөрт хэрэгтэй шим тэжээлээ үрээсээ авдаг. Харин анхны навч гарсан өдрөөс эхлэн өөрөө өөрийгөө тэжээж эхэлдэг. Дараа нь ургамлын ишин дээр цэцгийн бундуу гарч цэцгэлдэг. Цэцэг нь дахин үр боловсрч газар дунана. Эдгээр үрээс тохиромжтой нөхцөлд унсан ургах чадвар сайтай үр дараа жил дахин ургадаг. За, зарим ургамал үр жимсээ өгөөд дараагийн жил дахин ургадаггүй. Ийм ургамлыг нэг настай ургамал гэж нэрлэдэг юм байна. Нэг наст ургамлыг дахин ургуулахын тулд үрийг нь түүж авах хэрэгтэй байдаг. Авсан ургамлын үрийг намр үр боловсрсны дараа хуурай цааснаа уутанд түүж цуглуулад сэрүүн газар хатаан чийгэ баг алдах таглаата савнд хийж хадгалдаг юм байна. За, та нар ер нь хүрээлэн бий орчиндөө ургаж байгаа цэцгийг ажигласан байгаа. Тэр цэцгүүд дотор нэг наст ургамал гэж ер нь ямар цэцгийг ургамлыг хилдэг гэж бодож байна. За, яг та нарын төсөөлж байгаагаар энэ хүрээлэн орчинд байгаа цэцгүүдийг цэцгийн мандлыг ажиглая. Сургуульдаа яваад очиход сургуулийн өмнө байдаг цэцгийн саад байна. А мөн хөөрхөн бяцхан дүүгээ хөтлөө цэцэрлэгт очиход цэцэрлэгийн цэцгийн саад байна. За, мөн яг уу гэртээ гэрийнхэн хашаанд байшингийн чинь цонхны урд байдаг цэцгийн мандлууд байна. За, эндээс цөмөрөө нэг наст ургамал гэж юу хэлэх вэ гэдгийг давтан хэлий. За, багш нь хэлий. Зарим ургамал үр жимсээ өгөөд дараагийн жил дахин ургадаггүй гэдгийг багш нь бүр сануулж хэлсэн. За, ийм ургамлыг л нэг наст ургамал гэж нэрлэдэг юм байна. За, нэг наст цэцэгт ургамлыг тарж ургуулах туршилтыг хийж сонирхцгоё. За, нэг зургийг ажиглаарай. Бүтэн гимтэй үрийг сонгоно. Хоёрт нь үр суулгах хөрсийг бэлтгэсэн байна. За, гурав. Маш жижиг үрийг хөрсөн дээр цацаж илсээр болно. За, зургийг ажиглаарай. Суулгасан байна. За, дараа нь жижиг үрийг өнгөцгөн суулгана. Зургийг ажиглаарай.
суулгасан байна. За, том үрийг гүн суулгаж өгнө. Зургийг ажиглаараа суулгасан байна. За, суулгацаа ажиглаад тэмдэглэл хөтлөх юм байна хүүхдүүдээ. За, нэгд нь хэд хоногийн дараа анхны навч гарсан байна. За, тэрийг бичнэ. Хоёрт нь навч гарсны дараа навчны хэлбэр, хэмжээ, судлыг өдөр бүрээр нь ажиглаж тэмдэглэх юм байна шүү. За, манай орон эрдэс уур амьсгалтай тул тасалгаанд тарж ургуулсан суулгацыг гадаа талбаад хит эрт буюу хүүтэн улиралд шилжүүлэн суулгах нь зохисгүй төсвөр муутай байдгийн байна. Иймээс миний хүүхдүүд 6 сарын дундуур гадаа талбаад шилжүүлэн суулгах нь тохиромжтой гэдгийг зааж байна. Эцэг эхийнхээ хамт гадаах цэцгийн мандалд үрслүүлсэн ургамлаа шилжүүлэн суулгах юм байна. За, дэлгэцэнд байгаа зургийг ажиглая. За, бэлтгэсэн цэцгийн суулгачийг гартаа барьсан байна. За, дараа нь барьсан савтаа суулгачийг доош нь харуулж барьсан байна. Гуравт нь, за, саваа доош нь харуулж барьсан болохоор сэгсрээ савнаасаа сулалж байна. За, дөрөвт нь бэлтгэсэн цэцгийн мандалд сулалсан бэлтгэсэн цэцгийг суулгаж байна. За, тавд нь суулгацаа суулгаа чигжээд усалж байна. За, энэ дарааллаар цэцгийн мандалд цэцгийг суулгах юм байна. За, хүүхдүүд, гэрийн даалгаврт тарсан ургамлаа хэрхэн арчлах уу гэдэг талаар ээж аавтайгаа хамтран зөвлөмж бичиж ирээрээ. Өнөөдрийн үдсийн хичээлээ давтан үзээд, туршилтаа бие даан гүйцэтгээд хүрээлэн байгаа орчноо цэцгжүүлэхийн тулд цэцгийн мандалтай болоорой. Анхаарал тавьсан бяцхан сурагчдаа баярлалаа, баяртай.